Мэдээ үргэлжилж байна. Монгол Улсын төрийн ба олон улсын хамтын ажиллагаан туршлага сэдэвт олон улсын форум боллоо. За форумд Канада, Казахстан, Бүгд Найрамдах Солонгос улс болоод Бүгд Найрамдах Хятад ард улс зэрэг улс орнуудын төлөөлөл оролцож сайн туршлагаа солилцжээ. Монгол Улсын хувьд төрийн албаны шинэчлэлийг эхлүүлсэн энэ үед олон улсын форум зохион байгуулах нь бусад улсын сайн туршлагаас суралцах давуу талтай гэж харж байгаа юм. Монгол Улсын төрийн албаны зөвлөл, Монгол Улсын ёс зүйн хороо гадаад харилцааны яам хамтран зохион байгуулсан Монгол Улсын төрийн алба ба олон улсын хамтын ажиллагаа туршлага сэдэвт форум нь төрийн албаны зөвлөл гадаад харилцааг тэлэх сайн туршлага судлах зорилготой. Форумд төрийн албаны сайн туршлагаар тэргүүлэгч Канада, Ирланд, Солонгос зэрэг улс орнууд оролцсон юм. За Монгол Улсын төрийн албаны зөвлөл өнгөрсөн хугацаанд дээрх улс орнуудаас сайн жишгийг нутагшуулж үр дүнг нь хүртсэн жишээ олон бий. Тиймээс энэ удаагийн форумаар заавал санамж бичиг үзэглэхгүйгээр хэрэгжүүлж болох туршлагыг судлах тал дээр анхаарна гэсэн юм а. Төрийн албан дахь гендерийн төлөв байдал болон гендерийн нөхцөл байдлыг одоо яг хууль тогтоомжийн хүрээнд хэрхэн яаж хангаж болох вэ? За ер нь гендерийн төлөв байдал гадаад улс оронд ямар байдаг талаар бас хамтын ажиллагааг хөгжүүлэх ийм одоо зорилгоор Канадтай бол гэрээ байгуулад ингээд ажиллаж эхэлж байна. Бүгд Найрамдах Солонгос улсын хувьд төрийн албаны төлөвшил, төрийн албаны сонгон шалгаруулалтын тал дээр олон улсад жишиг болох болсон. Тус улсын зүгээс сонгон шалгаруулалтын туршлага хуваалцахаас гадна цаашдаа төрийн албаны зөвлөлтэй өргөн хүрээнд хамтран ажиллах сонирхолтой байгаагаа илэрхийллээ. Одоогийн байдлаар хоёр талын хамтын ажиллагаа нэлээн сайн явж байна гэж бидний хувьд үзэж байгаа. Одоо хоёр байгууллагын болон хоёр улсын хамтын ажиллагаа өргөжсөнөөр хоёр улсын одоо төрийн алба нь ингээд дагаад одоо хөгжих болно гэж бодож байна. Аливаа улс орны хөгжлийн нэг тулгуур багана нь төрийн албан хаагчид байдаг. Тэд мэдлэг чадвартай, хүний төлөө сэтгэлтэй, ёс зүйтэй байж гэмээн төрийн ажил төлөвлөсний дагуу явагдана. За энэ ч утгаараа төрийн албаны шимтгэлд төрийн албан хаагчид руу чиглэсэн тодорхой зорилтууд тавьж ажиллаж байгаа юм. Тиймээс зорилго зорилтуудыг ажил хэрэг болгоход төрийн алба ба олон улсын хамтын ажиллагаа туршлага сэдэвт форумын үр дүн эерэг нөлөө үзүүлнэ гэж харж байна.